Хойд хөршийн төрийн тэргүүн Бэрэвшнээ 1974 онд манай улсад ажиллахдаа үрд өмнө хийгдэж байгаа их хөрөнгө оруулалтыг манай улсад хийж байсан юм а. Энэхүү хөрөнгө оруулалтаар томоохон бүтээн байгуулалт хийж Эрдэнтеийн уулын байжуулах үйлдвэр байгуулагдсан төвхтэй. Энэхүү үйлдвэр байгуулагдсан цагаас хойш манай улсын эдийн засгийн гол багнасаар үдийг хүрчээ. Тодорхойлбол уулын байжуулах Эрдэнтеийн үйлдвэрийн хувьд 2011 онд 400.8 миллиард төгрөг, 2012 онд 277.3 миллиард төгрөг, өнгөрсөн оны байдлаар 168.2 миллиард төгрөгийг улсын төсөвт төлрүүлсэн бол татвар хэлбэрээр нийт 88.4 тэрбум төгрөгийг улсын төсөвт өгчээ. Харин энэ үйлдвэрийн сүүлийн 3 жилийн цэвэрлэг шиг 423.4 сая долллараар хэмжигдэж байна. Тооцоог томил өргөвөл 2011 онд нийт 211 сая доллар, үүнээс манай улсад орсон орлог 107.6 сая доллар, Орос Албаны улсад орсон орлог нь 103.4 сая доллар, 2012 онд нийт 137.4 сая доллар, үүнээс манай улсад орсон орлог нь 70 сая доллар, Орос Албаны улсад орсон орлог нь 67.4 сая доллар, 2013 онд нийт 75 сая доллар, үүнээс манай улсад орсон орлог нь 38 сая доллар, Орос Албаны улсад орсон орлог нь 37 сая доллар тус тус орсон байгаа юм а. Үйлдвэр мөн цаашдаа өргөжж тэлэх зөвхөн Эрдэнэт үйлдвэрээрээ ажиллахаас гадна бас технологийн болон техник технологийн тийм лаборатори болон хөгжих мөн цаашдаа хэрвээ бид нар цаашдаа энэ геологийн судалгаагаа өшөөс сайн цаашаа өргөжүүлээд хийх юм бол дагуу л одоо бас хоёр дахь Эрдэнэтч бий болох юм боломж байгаа юм. Тэгэхээр энэ тал дээр бол хоёр талын чөвшилцэл, хоёр талын одоо төрийн одоо тэргүүнүүдийн хэмжээнд яригдах ийм асуудлуудыг бол шийдэх цаашдын ирээдүйд Эрдэнэт үйлдвэрийн ирээдүйг одоо нэлээд анхаарах ийм асуудлууд байгаа. Харин Монгол Орос Цэвэдмэд Орос Монголын хамтарсан үйлдвэр сүүлийн жилүүдэд ашиггүй ажиллаж байгаа. Учир нь Орос Албаны улс жоншны хэрэгцээгээ урд хуршилсан хямд нэр хангадаг болсон байна. Ингэснээр 2002 оноос хойш манай улс жоншны бүтээгдэхүүнээ борлуулах зах зээлг болсон байгаа юм а. Өнгөрсөн он гэхэд тус үйлдвэр сул зогссон байгаа юм а. Тодорхойлбол энэхүү компани 2013 онд 52.3 тэрбум төгрөг, 2014 оны 6 сарын 30-ны байдлаар 61.2 тэрбум төгрөгийн өртөө ажиллажээ. Мэдээж одоо Монгол Орос Цэвэдмэд Эрдэнтеийн үйлдвэрийн хувьд өнөөдөр бас санхүү эдийн засгийн хувьд нэг таатай биш байгаа боловч үйлдвэрийн үйл ажиллагаа мөн одоо Эрдэнтеийн үйлдвэрийн санхүүгийн үйл ажиллагаа бол цаашдаа нэлээд одоо ихцтэй байх юм боломжууд байна. Эхний одоо 7-8 сарын байдлаар бол Эрдэнтеийн үйлдвэр бол ашигтай ажиллаж байгаа. Тийм учраас цаашдын ирээдүй бол нэлээд одоо гэгээлэг харагдаж байгаа. Орос монголчууд бол ижил одоо хэмжээнд ашиглаж авдаг. Тий алдангаал давхар адилхан үрэл ингээл явна тий. Улаанбаатар төмөрзөм Монгол Оросын хувь нэлээсэн нийгэмлэгийн хувьд өнгөрсөн 2013 онд 21 сая тонн ачаа тээвэрлэж 65 жилийнхээ түүхэндх хамгийн дээд хэмжээнд хүрсэн байна. Улаанбаатар төмөрзөмийн нийт тээвэрлсэн ачаа 2012 оны эцсийн гүйцэтгэлтэй харьцуулахад 2.8% өссөн дүнтэй байна. Хэдийгээр өнгөрсөн тээвэрлсэн ачааны хэмжээ ихэнх өмнөх оноодоос өндөр дүнтэй байгаа ч жилийн өсөлтийн урд нь сарчээ. Тухайлбал 2012 оны эцэс ачаа тээврийн жилийн өсөлтийн хувь 10.7% байсан бол 2013 оны эцэст 2.8% болж удаашигсан байгаа юм а. Энэ нь өнгөрсөн дуулуурхан бүтээгдэхүүний тээвэрлэлт өнгөрсөн нас бурсан талбайтай гэж салбарынхан тайлбарлаж байна.